Экспорт Монгол 2020 олон улсын цахим чуулга уулзалт өнөөдөр эхэллээ. За энэ чуулга уулзалтыг гадаад харилцааны яам хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам жижиг дунд үйлдвэрийн газар үндэсний хөгжлийн газар Дэлхийн банк экспорт олон улсын худалдааны төв Монгол улсын хөгжлийн түнш олон улсын байгууллагууд хамтран зохион байгуулж байна. Уулзалтыг нээж гадаад харилцааны сайд инх тайван үг хэллээ. Тэрээр Монгол улсын гадаад худалдаа, хөрөнгө оруулалт, экспортын бодлого, боломжийн талаар илтгэл тавьсан юм. Дэлхийн эдийн засгийн өсөлт 2020 онд 4.4%-аар агшиж, харин ирэх жил 5.2% хүртэл өсөх төсөөллийг олон улсын банк санхүүгийн байгууллагууд гаргаад байна. Гэхдээ цар тахлын халдварын нөхцөл, өртсөн сэргийлэх тарилгын үйлдвэрлэл хэрэглээ, улс орон бүр талцсан адилгүй байх зэргээс хамаарч эдийн засгийн өсөлт төсөөлөөс ч бага байж болох юм аа. Монгол улс ч цар тахлын нөлөөлөөс ангилд үлдсэнгүй. Дотоодын нийт бүтээгдэхүүн 2020 оны эхний 9 сарын байдлаар 7.3%-аар буурлаа. Олон улсын банк санхүүгийн байгууллагын хийсэн судалгаагаар энэ онд Монгол улсын эдийн засгийн өсөлт 2% агшиж 2021 онд 6.1% өсөх төсөөлтэй байна. Гадаад худалдааны нийт бараа эргэлт 2020 оны эхний 11 сарын гүйцэтгэлээр өнгөрсөн мөн оны үеэс 7.1%-аар буурлаа. Гадаад худалдааг нэмэгдүүлэх, экспортын үйлдвэрлэлийг дэмжих нь эдийн засгийн өсөлт, үр дүндээ хөрөнгө оруулалт, ажлын байр, технологи, инновацийн чухал суурь юм аа. Энэ ч үүднээс Монгол улсын засгийн газар гадаад худалдаа экспортыг нэмэгдүүлэх, хөрөнгө оруулалтыг урамшуулах, эрхцээний болоод бүтцийн таатай орчин бүрдүүлэх чиглэлд онцгой анхаарч ажиллаж байна. Чуулга уулзалтын хүрээнд экспортын бодлого, эрхцээний орчин, экспортын санхүүжилт, чанар стандарт баталгаажуулалт болон аялал жуулчлал, бүтээлч үйлдвэрлэл зэрэг экспортын чадамжтай бусад салбарыг дэмжих, экспортын кластерыг хөгжүүлэх асуудлаар дөрвөн цахим салбар хуралдаан хэлэлцүүлэг болно. Мөн энэ үеэр хөрөнгө оруулалт шаардлагатай хөгжлийн төслийг танилцуулах бизнес хоорондын уулзалт, экспортын үйлдвэрлэл эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдийн бараа үйлчилгээний үзэглэн гарах юм а. Чуулга уулзалтын хоёр дахь өдөр манай гадаад худалдааны гол түнш болох Америкийн нэгдсэн улс, Европын холбоо, Оросын холбооны улс, мөн Японы зах зээлд гаргах экспортын стратеги боловсруулах, шин зах зээлийг судлах, найдвартай түнш олох зэрэг асуудлаар аж ахуйн нэгж бизнес эрхлэгчдэд цахим сургалт хийнэ. Өнөөдөр Монгол Оросын сэтгүүлчдийн медиа чуулган боллоо.